За 1 2 3 Hi guys дээр нэг чинь Үүдээ дүү. За өнөөдөр бид хоёр нэг за уучлаарай бид хоёрын хоол айгу муу сонсогч магадгүй бид хоёр одоо салан байдлынхаа үдлээс Майк орхисон байгаа. Тэгээд өнөөдөр бол ингээ майкгүй бичлэг хийх нэ. Ард түмэн бас ойлгож бас та бүхэн ухаан бод мэдээ. Тийм. За тэгээд бид хоёр өнөөдөр ерөөсөө амьдралдаа хийж үзэж байгаагүй тэрхүү гой зүйлийг хийх гэж байна. Тэр нөгөө нэг дандаа ингээд утсаараа зураг аваад тэгээд ерөөсөө студид тэр гой зураг гэж авахж байгаагүй. Тийм тэгээд нөгөө ариун найзаараа нөгөө street зургнууд бол авахулж ирсэн болохоос яг ийм студийн professional ийм төвшөнд ерөөсөө авахулж байгаагүй. За тэгээд штэ тэгээ энэ студ бүр зүгээр л гал бид хоёр бүр Oh my god. Тэгээд бид хоёр нэг ийм гоё эгч дүүсийн, siblings-ийн амар гоё ийм зураг авахулах одоо төлөвлөгөөтэй байгаа. Миний өсөж тоглох юм болов уу? Нөгөө тэгтээ өөр өсөж тоглох. Окей. Ямар Аа тэр юм тий. За тэгээд одоо бүгдээрээ ямар студ хаана юу болоод байгаа Шикагод ер нь баг ямар за Шикагод баг байгаа Монгол хамгийн анхны баг юм professional студ. Professional студ байгаа. Тэгээд гой хөрөн мөрмийн зураг ч юм уу те эсвэл ингээд гой бүх төрлийн гэдэг байна шүү дээ гэсэн. Тэ? Яаж л хамгийн гоё гоё за хүссэн бүх зураг л ер нь авах бол. Тийм. За тэгээд бүгд яа би бүр хүлээж тийсгүй нэ. Oh my god. За ингээд албан ёсоор юм сайхан сайхан мэргэжлийн зурагтай бол oh my god. Тийм. Сайхан. За тэгээд гоо сайхны гайхалцгаая, гоо сайхны гоё энэ тасарсан студийг гайхалцгаая бөөнөрөө. За тэгээд студ руугаа хамтаа уурцгооё. За юу өмссөн? Энэ хувцастайгаа зураг авах гэж байгаа юм шүү дээ. Юу ч тий студ орж ирсэн шууд ингээд яг годомж зогсож юм шүү дээ. За. За чи сайхан үүднээс нь эхлээд танаад зочлыг гээд нөгөө манайхаар зочлыг гээд юу гэдэг чтэй. Тэр шиг доо за ингээд 600 студ байгаа. тэр шиг чи ингээд гоё танилцуулаад явчих. За ингээд студ дээр хүрэлцэн ирсэн байна. За яжгараа ар жоохон арын ажлын Ингээд явц. арын ажил явж байна. За За яг ингээд хамтдаа орж үзье. чи гоё ингээд сууч. За энэ халуун яасан сайхан систем бэ? За Үнэхээр мэргэжлийн юм аа. Би ерөөсөө ойлгож чи үгүй чи өөр юм шиг ингээд танилцуул гээд. Аа за. За манай студ болохоор ингээд хэд аим айгуу гоё. Та нар зүгээр л гэж. Зүгээр л. За үүдний хэсгээс явъя. За үүднээс та нар ойлгохгүй нөө мэргэжлийн юм байна. Ерөөс мэргэжлийн юм ингээд байдаг байхгүй. За та нар ерөөсөө ойлгохгүй зүгээр гоё юм ойлгох юм. Яа за. Oh my god. За одоо ингээд ийм юм цэцэгтэй юм байна ингээд цэцэг шиг юм сууж шиндэх бод. Манай миний боос. За за би бүр ингээд аим гоё томор wide-аар бичээдэх. Oh my god. Энэ цэцгнүүд нь ямар аим гоё юм бэ? За тэгээд Яг ингээд цэцгэр бас ирэх юм. студийн хувьд бол ийм тасарсан гоё студид зураг авах нэ. За тэгээд одоо бүгдээрээ яг ямар хүмүүс маань ямар гээчийн мэрэгжлийн сайхан амьтад маань гэхгүй зураг авах гэж байгаа бүгдээр харцгаа чи очиад За байгаа. манай хоёр үнэхээр сайхан хоёр бүсгүй байгаа. Яа. За за би нэгээс өгдөг. За орж ин орж ин. За манай сарагч маань байна. Манай Энжи маань байна. Хай. За ингээд хоёр сайхан professional хүмүүсээр За тэгээд манай сараагчийн Instagram нь бол та одоо бид хоёр нөгөө бичлэн дээр ингэдэг би нэнэ гэдэг баггүй юу? Та хоёр нэг нэгээрээ би нэнэ гэж за за. Шууд зэрэг шүү заа. За 1 2 3 и би нэнэ. За тэгээд манай Энжи тэгээд сараагч хоёр маань өнөөдөр бит хоёрын тасарчсан сайхан зургийг авч өгөхөөр ажиллаж байна. Тэгээд угаасаа одоо Энжи сараагч хоёртой бол яг professional яг ийм ажлынх нь энэ дээр бол одоо тайлбарлаад илүүцвэз та хэд одоо би энэ чинь ингээд сайхан зургнуудыг энэ баг саг жохон хэсгээс нь ингээд оруулъя. Тэгээд холбогдохдоо болохоор Яг хоёрын Instagram холбогдоод аха book-лж болно. Манай одоо энэ зуны setup нь болохоор сараа маань өөрөө бүгдийг ингээд хийсэн байгаа. She's a florist too. Эдгээрийг өөрийн гараар та нар бод. Oh my god. Тэгээд яг бид хоёр дандаа холбогдоод манай бас booking link байгаа. Тийм тий. За би чи бас нэг иймэрхүү хувц өмссөн байгаа шүү дээ. Одоо тэгээд ийм хувцастайгаа зураг авах болохгүй бүгдээрээ хувцас солино. Цэцэг шиг сайхан төрсэн бид хоёрыг цэцгэн дунд авах үү? Йоо, тэгтээ амар гоё. Энэ ямар амар гоё юм бэ? За За. Зураг донцсон хүмүүсийг бод. Юу, ямар хувцсууд авчирснаа харуулъя те. Тэгээд Аа, тэгээ бид хоёр юу яасан? За. За, одоо ингээд хэдүүлээ ямар хувцастай яаж зураг авах болохаа ярилцаад ерөнхийдөө ингээд процессыг харъя. За, эхлэв. За, дээрээ. За. За ингээд ийхүү үзэсгэлэн гоо плажа өмсөө зогссон мэн. Oh my god. Тавч гин артай. Тий, oh my god. Тавч өмсөн ч гэсэн ийм үзэсгэлэн гоо байж. Oh my god. Энэ гэхдээ дүүгээсээ жоохон царай муутай юм. За бид хоёр ингээд ийм гоё dress өмссөн байгаа. Та бүхэн бид хоёрын Зураг story-наас авах харж гад, тий. байгаачлан тийм. Үнэхээр одоо ингээд байна. хүлээж тэсгүй нэ. Юу энэ яг юу юм гоё би ингээд хэлэм юм уу? Компьютер янз юм уу? Oh my god. Үсэсэн хийсэн ёо. Тэгээ бид хоёр ингээд бас ганц ганцаараа цэцгэн дунд зогсоод тахиулсан байгаа. Амар гоё ингээд Зөвлөөл зөвлөөл өвчт юм билээ те шууд. Тийм яг ингээд өгөл зүгээр юм ингээд өгөл яг ингээд яхаар ингээд мэрэгжлийн хүмүүс үнэхээр цаанаасаа өөр юм байлээ бурхан минь зураг хараад итгэж чадахгүй би бүр би биш юм шиг санагдаад байгаа юм чи яах юм бүр oh my god. Гой тэрвэрлчих. Алын гараар тэрвэрлчих. Nice. За ингээд дараагийнхаа хувцсыг сольж өмсөөд юм casual зүгээр ингээ өдөр тутмын хувцас өмсөд авахулсан. Гэхдээ бүр юу ийм хувцас өмсөн гэхэргүй л зураг болсон Бид хоёр хамгийн гол нь яг авчрах ёстой хувцнуудаа ингээд авчраагүй нэг техникийн садал гараад тэгээд байгаа байгаа юмаа сайхан ашигласан байгаа. Тийм тэгсэн ч гэсэн үнэхээр Амар гоё юмсан тийм бүр ингээд яаж бит хоёр яг мөн юм уу гэмээр үнэхээр мэрэгчлийн студид та бүхэн яалчгүй заавал очиж зураг авах хэрэгтэй юм байл шүү нэг амьдралдаа ганц удаа ч гэсэн тий. Oh my god намайг тэр сарууц зогсож байгааг харж тэр өмсөн өмдийн. Одоо миний Мерлин Монрог хийсэн харна. Хуурамч. Мерлин Монрог тэмүүгээс эхэлчих үү. Йоо, энийг хартаа. Oh my god. Оо яна хийсэд дээ. Оо оо. Чи нэг voice хийчих орилж байгааг нь. Оо oh my god. Оо хийсчлээ. Оо яна би чи эмхтэй штэ. За ингээд чихэнд нь ингээд шивнээд өгнөө. Жүжиглээд өгнөө. Мэдээж шивнэх зүйл байхгүй учраас худлахасаа инээгээд морь шиг сайхан ярцаагаад өгдөг байгаа. Гинт би гайхаад үгүй. За гайхаад ангаачлаа. За сайхан инээгээд хөвчлөөд өгнөө. Oh my god. Ямар сайхан үзэсгэлэн гоё юм бэ. Бишрэд бишрэд хандшгүй юм аа. Игчтэй байна гэдэг. Энэ хороогийн аз завшаан аз жаргал билээ. Oh my god. Дүү минь яасан их oh my god гэдгийг бэ. Мэдээч энэ бол миний үг шүү дээ. Ээ бурхан тэнгэр минь гэж. ингээд Хэдэн цагийн юм болов те, бүр үнэхээр бүү ажил. Зураг авахулна гэдэг чинь зүгээр нэг бидний ингээд нэг гоё бэлэн болсон зураг хардаг шиг тийм нэг сайхан амархан юм ерөөсө биш юм байна чи, бөө мэдрэмж. Ер нь Математикаас эцэг биш үү Тийм, хүмүүсээ. зурагчд бол бас л үнэхээр амар ингэж Мундаг хөдөлмөрч хүмүүс байдаг юм байна. Тийм, бөө мэдрэмж. Тэгээ бид хоёр бүр өнөөдөр өөрсдөө анх удаа биеэрээ мэдэрлээ. Тэгээ өөрсдөө бүр obsess. Oh my God. Тэгээд бүр амар. Одоо бид хоёрыг хэрвээ та Instagram дээр дагадгүй бол Instagram дээр дагаараа. Тэгээд ямар хуу зураг авахулсан, процесс яаж явагдсан, тэгээ бусад дэлгэрэнгүй хэрвээ бид хоёрын ийм гоё студид зураг авахулсан шиг та нар бас одоо бүх төрлийн ийм өөрөө зураг барьж ирээд би ийм зураг авахулмаар байна гэд санаа оноогоо хэлдэг ч юм уу. Ер нь бол мэргэжлийн студид мэргэжлийн хүмүүстэй амар гоё зурагтаа үлдмээр байвал ингээд бид хоёрын Instagram руу ороод ингээд мэдээллийг аваад манай хоёр найзыг дагаарэ. Тэгээд Тэгээд за ёо, зургийн сэтгэл хангамж бол 10-аас 10 мянга гэж. Тэгээд өнөөдрийн бид хоёрын ийм анх удаага студид авахулс одоо зураг авахулж байгаа процесстэй хамт байсан бүгдэнд нь баярлалаа. Тэгээд нөгөө нэг Нөгөө нэг За, би юу хүсэж. За. Би бас юм хэлэх хүсэж. За. Би бас сэтгэлээ хэлмэл шүү. Аа, мартцлаа. За, тэгээ угаасаа хүний амьдрал нөгөө гоё зураг л үлдэнэ гэдэг учраас амьдралынхаа ингээд амар гоё юм яг одоо байгаа юм гоё мөчийг хадгалж үлдэхийг хүсэх юм бол та бүхэн маань бас Twitter, Instagram-аар зурчлаад манай хоёрын Instagram руу ороод Тийм, холбогдоод дахиад манай өдөр төрийн хоёрын- зураг авах л гэж. Чи манай хоёрын Instagram шүү. За, манай хоёрын Миний Instagram Instagram 1 2 3 Энэ нэ. Тэгээд бид хоёрын болохоор Энэ нэ. Тэгээд бид хоёрыг Instagram дээр дагаарай, follow хийгээрэй. Тэгээд илүү олон гоё зүйлсийг үзмээр байвал Instagram дээр ороод ирээрэй. Тэгээд өнөөдрийн бичлэгтэйгээ хамт байсан бүгдэнд нь баярлалаа.